Одоо яг үүр яг яах хэвтэй юм бол одоо юу өөр надаа үнэхээр тэ би бол чадгаал хийлээ. Зи ам тим MVP би бол чадгаал хийлээ. Би ардаа алуусан хүнийгээ трейд гэж үзлээ хөөе. Яа одоо яг би үүр яах хэвтэй юм болоо. Тэ ингэ финис битэр гой ингэ энтригээд орсож байгаа байхгүй юу? За бүр ирүүл ухаанаар бодъё зөө. Зүгээр тий айрын тарихаар бодъё дээрээ тий тарихаар бодох. Зүгээр айрын тарихаар бодъё зөө. За ингээд айлын сууга чинь шикон хийн штэ. За рекон хийнгүүд эхлээд шикон аа ингээд татлаа тийм үү. За нум сумаа ингээд татлаа. За нум сумаа тавила. Тингүүд ингээд хаанаас рекон явуулж байгаа сонсоод чи чигвчтэй л бол сонсож байгаа зөө. За энэ хүмүүс чинь ингээд тий амгийн доотлоо даймонд 3 плеер байсан гэдэг чинь ямтаач чигвчтэй л байх хэвээр. Жи чигвч бол ийм өндөр ранкд орч чадахгүй. За тэгээд чивжээр жий сонсож байгаа тий хаанаас тэр хүн шикон хийжвэ гэх. За backside-наас шикон хийжлээ. Шиконын чи яг хаанаас хаа хүртэл явж байгааг нь хүртэл чи сонсно. Чамаас хол байгаа бол холдож байж байжснаа ингээ ойртоод ирж байгаа бол чам сонсогдно тий. Шикон ингээ чам руу ойртоод ирж байна. Ингээ шикон хаанаас хаашаа хүртэл явж байгаа вэ гэдгийг сонсогдно. За хоёр тийм байна. За гуравт чи шиконыг нь хаан зоогдхын хүртэл сонсно. Тэр шикон чин зоогдохдоо маш чанга дуу гаргадаг. Танг гэдэг айгуу чанга дуу гаргадаг. За чи чихвчтэй л бол трийг сонсох хэрэгтэй. За үнэхээр трийг сонсч амжтдаг юм а те. Чи буудалцчихлаа гэж бодъё. Эсвэл багийн хүн юм яриад чи хаана зоогдсны сонсоогүй гэж бодъё. За ёо. Сонсоогүй гэж бодъё. За чи радараа хараад хаан рекон зоогдсон байна гэдгийг харж болно. Чи мапны нөгөө өнцөгт байсан ч гэсэн айлын чин соогийн рекон хаан зоогдсон бэ гэдгийг чи радараас харж болно. За бүр байя их зөө. Чи радараа харж мэдгүй эргүү motherfucker бол чиний яг ингэ скрин дээр чинь дэлгцэн дээр чинь ингэ тэ нэг юм шарт зураас гараад ирдэг байхгүй. Хей, чамаг энэ талаас чинь ингэ ревил хийх гээд байна. Нэг бол нуугаараа, нэг бол буудаад устгаарэ гэд ингэ нэг юм индикатор гарч ирдэг байхгүй тэ. Нэг юм шар яг ингэ кросс херний чинь дээр ингэ нэг юм шар илтгэж гарч ирдэг байхгүй. Энд чинь ингэ рекон байгаад шүү гэд трийг сонсд ингээд харна дээрсэн сонсон тэ. Яг ийм олон те рекон эвдлэх эсвэл тэнцээ рекон байгаад энэ шүү гэдээ илтгэх нийт бараг 5 6 бараг 7 юм байна. Чи яаж Radiant Lobby-д орж ирсэн хүм бэ? Надад зүгээр энэ асуултанд л хариулаад өг. Чи яаж явж байгаад миний лоббинд ороод ирчихвэ? Би одоо те сая гэж бодоход би топ би бүр топ 200 290-т 599 rank rating те Аз тими тиг 11.1 хувинд л эзэмшдэг ийм рангтай хүн. За юу. Valorant-ыг Азад сая 800 мянган хүн тоглолт юм байна лээ. Тэгэхээр tracker дээр л тэгж харагддаг зөөе. Tracker-д ороогүй цаана ахад зөндөө хэдэн сая хүн байдаг баах. За энэ сая хүнээс нийт 500 хүн энэ рангийг эзэмшдэг. За тэрний нэг нь би. Окей. 500 хүн энэ рангийг эзэмшихийн тулд бүр яаж тэг ингээд махаа идэх вэ? Одоо яаж хэр хичээх вэ? Хэр өндөр химжээний одоо хэр өндөр зэрэглэлийн скилтэй байж чи энэ рангийг эзэмшвэ. За би эзэмшчи ороод ирлээ те. Бүр 2 сая хүнээс 500 хүн 2 саяас шүү. 2 сая хүнээс 500 хүн эзэмшдэг ранганд яаж явж байгаад ийм хүмүүс ороод ирвэ? А би үнэхээр бодоод олохгүй байна. Их сонио. За тэгээ эдүүсийн рангийг харчих. Яагаад топ 300 плеер 599 rank ratingтэй хүн ганцаархнаар radiant байгаа юм бэ? Би radiant бол би radiant хүмүүстэйгээ л тоглоомор байна. What the fuck is Riot doing? Riot юу хийгээд байгаа юм бэ? Би radiant ч тэ надаа яагаад diamond 3 плеер багт оруулж ирээд байгаа юм бэ? Энэ тоглолтод ганцхан diamond байна. За тэр нь тэгэл явчих мэдээж л миний багт орно шүү дээ. Нэг бүр ин хараал өгцсөн юм шиг тий. Миний багт л тэр цуг diamond нь орж ирнэ тийм үү? За За тэгснэ бас immortal би уулна radiant player ихгүй юу яагаад ядхнаа надаас түр нэгч radiant энд ч байхгүй байгаа юм бэ бүр ямар trash matchmaking system бэ oh my god би яагаад ийм өндөр рангтай вэ ийм муу рангтай үнтэй тоглоод байгаа юм бэ тэгснэ нөгөө нэг апдейт энэ дээр амар сүртэй юм байлаа за одоо нөгөө нэг players matchmaking experience одоо ингээ амар trash байна аа Тэгээ тийм болохоор бид нэр ингээд те 5 stack-ыг хасчлаа. Одоо бид нар players matchmaking experience амар ихэнлдэгэ. Бид нар одоо хүмүүсийнхаа те гой мат хүмүүсээ гой мат тоглосоо л гэж одоо апдейт хийдгээ. Маа.
чиккен май хой би зүгээр ам дүрэн салаавч үү зөө зүгээр май хой би стрим дээр тэр болгон салаавч гадаг зөө хитэл май чиккен май над хамда чих бүр би редент бол би редентагаар тоглолчмаар би зүгээр өөр юм хүсээгүй окей би редент бол ийм даймонд 3 морвтай тогломоргүй зэр гууж ийн би энэ ранк руу орох гэж үнэхээр маха ийдсэн би зүтгэсэн би энэ ранкэнд байх ёстой хүн плиз би зүгээр энэ ранктай хүмүүстэйгэл тоглолчмаар ийм траш хүмүүстэй тогломоргүй уушлаараа би үнэл хэлээ би даймонд 3 хүмүүсийг траш гэж хэлчихлээ миний хувь даймонд 3 үнэхээр траш би зүгээр үнэл хэлчихье why би на даймонд 3 гэдэг ранкаас чинь бүхэл бүтэн 700 ийлд тасарцсан явж байгаа. Даймонд 3-аас цаашаа имортал 1 100, имортал 2 200. Яа, 500 би на даймонд 3-аас чинь хой. Би 600 ийлд тасарцсан явж байгаа. Why am I here? За мэдхгүй, өстой мэдхгүй. Надаа үнэхээр мэдэх юм алга. Би яг яах вэ? Өстой үнэхээр мэд.